бид яадаг ч үйсэн үүргээ гүйцэтгэнэ. Эхлүүд тийгээ төлөө! Үргэшээ! Үргэшээ! Эмигний чин тантай хамт алаа хайцсан байхад хэн юу хийв бэ? Тэр олж хилээрэ хүмүн. Эмгэнгой. Та энэ өвгнийхөө гар хөлийг бүтэн дээр нь эндээс аваад явсан чин дээр баг шүү. Оо. Манай өвгөө юу ч хилээд ойлгохгүй. Тэгвэл ойлгуулаад өгье. Хүмүн ахаа зурч гинтэгөө. Ахын цогцоо. Харин тэглээ. Ямар юм уу гүн ба? Ба цолоош хүрэн дүр хүмүүс. Ах!
залцгаа. Эсвэл бид нараа тухсаад асуулахыг хүсэе юу? Байч. Гайгүй альгүй. Ай,
Ой, дарах, яаж бай та? Бэк, бид хүний амьд хүрэх гэж энэ бүхний хийгээгүй шүү.